Яагаад fast start гэж? Учир нь хурдан гэдэг нь хөгжилтэй, удаан гэдэг нь уйдгартай. Fast Start хөтөлбөрт оролцсноор та өөрийн ирээдүйн стратегийн хөрөнгө оруулалт хийж байна. Fast Start-ад оролцогчид Diamond зэрэгт хүрэх магадлал 33 дахин их байдаг бөгөөд үүнтэй холбоотой гайхалтай санхүүгийн урамшуулал олгодог. Үнэн дээр Diamond зэрэгт хүрсэн Fast Start оролцогчдын 84% нь энэ түвшинд 90 хоногийн дотор хүрдэг. Энэ хурдацтай амжилт шууд ашиг өгнө. Та анх удаа Diamond зэрэгт хүрмэгц 200 долларын бэлэн мөнгөний урамшуулал авна. ForLife-ийн орлогын тайланд дурдсанаар Diamond зэрэгтэй гишүүд сард дунджаар 485 долларын орлого олдог. Энэ амжилт илүү их орлогын үүд хаалгыг нээж өгнө. Энэ хөтөлбөрт хамрагдсанаар та бүртгүүлээгүй хүмүүстэй харьцуулахад 3 дахин их шимтгэл авах боломжтой. Diamond зэрэг нь зүгээр нэг цол биш. Энэ нь таны ForLife-ийн Diamond Camp гэх тусгай арга хэмжээнд оролцох эрхтэй болгодог. Тэнд та ур чадвараа хөгжүүлж, өөртөө итгэлтэй болж, ижил зорилготой хүмүүстэй холбогдоно. Эдгээр арга хэмжээ таны өсөлтийг хурдасгаж, илүү том урамшуулал болох Presidential Rank болон Great Escape аялалд ойртуулна. ForLife танд өсөлтөд зориулсан дэмжлэгтэй хамт олонны нэг хэсэг болно. Клиникийн туршилтаар 2 цагийн дотор дархлааг идэвхжүүлдэг ForLife Transfer Factor-ын дархлаа дэмжиж таны хүчийг та мэдрэх болно. Fast Start хөтөлбөр таны эхний 12 сарын дотор хоёр төрлийн урамшууллын боломжийг нээдэг. Fast Start Pack худалдаж авснаар та 40,250 доллар хүртэлх Fast Start бонус болон 2100 доллар хүртэлх Double Builder бонус авах боломжтой. Энэ бол 42 мянган доллароос давсан боломжит орлого юм аа. Зүгээр л эрүүл мэнд, сайн сайхан байдлын талаар сэтгэлзээ хуваалцсанаар та энэ боломж танд нээгдэнэ. Эдгээр урамшуулалд хүрэхэд тууштай байдал, шархуу хөдөлмөр хэрэгтэй. Энэ бол хэцүү ч зөв сэтгэлгээ, чармайлттай байх боломжтой юм. Fast Start хөтөлбөрт хэрхэн бүртгүүлэх вэ? Энэ бол маш энгийн. Fast Start Pack худалдаж аваарай. Манай шинжлэх ухаанд суурилсан шилдэг бүтээгдэхүүнийг өөрөө хэрэглээд үлдсэн хэсгийг нь найз нөхөд, гэр бүлдээ санал болгоорой. Хэрэглэгчийн баазаа өсгөхийн хэрээр та тогтвортой нэмэлт орлогын эх үүсвэртэй болно. Зөвхөн энэ гурван үгийг сана. Худалдаж ав, хуваалц, тэгээд давт. Fast Start Pack гэдэг нь таны эрүүл мэнд, санхүүгийн ирээдүйд хийж буй хөрөнгө оруулалт юм. Мөн манай 100% сэтгэл ханамжийн баталгаатай. Хэрвээ та сэтгэл хангалуун биш байвал 30 хоногийн дотор бүтээгдэхүүнээ буцаан өгч бүрэн мөнгөө эргүүлэн авах боломжтой. Олон гишүүд өөрсдийн хэрэглээний туршлагыг хуваалцсанаар бусдад ForLife-ийн бүтээгдэхүүнийг итгэлтэйгээр танилцуулж чаддаг. Ингэснээр та анхны хөрөнгө оруулалтаа нөхөж орлогоо өсгөх боломжтой. Одоо л эхэл, хамгийн тохиромжтой цаг. Fast Start багцыг авснаар та илүү эрүүл, уян хатан орлого бүхий гэгээлэг ирээдүйнхээ төлөө эхлэл тавина. Дахиад хэлье. Хурдан бол хөгжилтэй, удаан бол уйдгартай. Тиймээс битгий хөлөө. Яг одоо эхэл. Өөртөө хөрөнгө оруулалт хийгээд ForLife-ийн гишүүдтэй холбогдож Fast Start багцыг худалдаж аваарай. Хамтдаа эрүүл мэнд, нэмэлт орлого, мөн утга учиртай ирээдүйн өвийг хамтдаа бүтээцгээе.